За, сайн байцгаана уу? Хэдүүлсээ өнөөдрийн бичлэгээр юу хийх вэ гэхээр маргаашийнхаа өчигдрийнхөө part 2-ыг хийх байгаа. За, тийм. Хэдүүлсээ араас дууссан. Аа, тийм, эзэнээс дууссан те. Байхгүй байна. Бичлэг болцоо. Чалленж хиймээр байвал яг ярна. Чи манай ирвэс бас чалленж хийн. Бичлэгээ хийчээ чац. Аа, би бичлэгээ хийчээ чац гэж хэлсэн. Болцоо гэж хэлсэн. Бичлэгээ өчигдөр бичлэгээ хийж дуусчаад тэгээд хараа гэсэн чинь хараарай гэсэн чинь над руу нэг сүнсний нөгөө нэг зураг харуулад босчсоо гэсэн чинь юу гэсэн чинь бичлэг гэж хэлсэн. Байхгүй байна гэсэн. Уншиж байгаа гэж хэлсэн. Яасан гэж хэлсэн. Унтсаа гэж маргааш 2-оос ярья гэж хэлсэн. Өдрийн үү гэсэн, би тийм гэсэн. Сайхан амраарай гэсэн. Тэгээд тэр сүнсний зураг явуулсан. Нандаа гэсэн. Дахиад сүнсний зураг явуулсан. Чамайг чатаар бичлэгт оруулсан шүү. Хараарай. Маргааш 2-оос танаад чи гэсэн байгаа. Өнөөдрийн бичлэгээр өргөжлүүлээд Roblox-ийн part 5-ыг хийх байгаа гэсэн тогсон 3-ыг хийх байгаа. За, хэдүүлээ Roblox руугаа орцгооё. Намайг дэмжиж сайн байгаарай. Би яг Чамын эгчийн оронд бичлэг хийж байгаа шүү. Чамын эгчийн subscribe буцаж босгож өгөөрэй. Энэ Чамын эгч бидний шиг одоо би Чамын эгчийн дүү агаамаа. За. Чамын эгч ажилдаа явцсан байгаа. YouTube-ийн өрөөнд энд байгаа. Манай үзэгч хэн юм бэ? Манай үзэгч Ариун маань байна. Угаасаа үзэгчтэй. Манай хамаатан болохоор. За, би энэ тоглоомыг би чизгээ дуусгацаа тоглосон шүү. Энийг тоглоно, тийм ээ. За. Ту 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 ту. Намайг хүмүүс хөтөн гэж бодож байгаа байх та. Улсын цэцэрлэг гэж байна. Би энэ түшигхийг үзээд амар үзээд бичлэгээ тоохгүй байж та. За, тоглоцгоох уу? За, би ийм хэвээрээ би бас над руу нэг хүн орж ийн. Нэгэн дугаараар ингээд орлоо. За, би ямар ч байсан одоо бичлэгийн миний өнгөрснөөр тавтай байсан ба тавтай өнгөрснөө хуваалцаж байгаад баяртай хүн болгон лайк дарж үзээрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. За, баяртай guys. За, би бас ингэж талаар яриад өгөөч, дэмжиж байгаа лайк. Алло, Туулай хүүгийн талаар яриад өгөөч, дэмжиж байгаа лайк. Булчинтай өвгөө, та Туулай хүүгийн талаар яриад өгөөч. Ахаа, Туулай хүүгийн талаар яриад өгөөч. Туулай хүүгийн талаар яриад өгөөч bro. Туулай хүү ахын талаар яриад өгөөч. Гуйж байна. Арай л удаан тэвчдэг. Намайг сонсооч дээ. Туулай хүүгийн талаар санал бодлоо илэрхийлээч. Дэмжиж байгаа лайк.. Тэгэхээр түүний талаар хийх нь ойлгомжтой. Сүүлийн бичлэгийн доор бол та бараг л хүн болгон 2366 комментний бараг л 2365 тэр чигтээ Куудай цомгийн талаар бичлэг хий гэсэн байсан. Куудай хүү гэж хэн бэ? Хамтдаа судалцгаая. А хэдүүл ингээд зүгээр ингээд тоглож байснаас юм яриад явъя да тэ. За тийм өчигдрөх шиг юм яриад явъя. Тийм ээ. Тийм. Өчигдөр би худлаа. Юм худлаа вэ гэхээр үйсэж байгаа тийм худлаа гэж үжигсэх гээд яасан миний царайг царайнаас яах хэрэггүй. Манай ангийнхан байвал үзээд лайк, subscribe, share дараад өгөөрэй. Энэ Туутай хүү мөн үү guys? Би чамайг Би чамайг би чамайг би та нар найзууд тэгээд яах вэ гэхээр тэгээд ингээд би сая юу ярьж байсан? За юм ярих гэж байсан тийм. Ямар юм 3 days later. Яа, гоё биш юм би. Энийг авъя. Хэдүүлээ энэ байшин авахар болсоо. Энэ ч гоё байшин байна. Аа, яа гоё байсан юм. Юу байсан ойролцоогоо 35 хоног юу ч идээгүй сууж байна. Авраарай. За одоо хүлээх. За notification ирээд ярьчих чинь. Facebook дээр надтай солилцгаая гэж байгаа шүү. Окей. Аа олсон шүү. Туулай бүжгийн жив жив гэж хайх байсан биш үү? За үзэцгээе. Аа Туулай хүү гэдэг би 30 настай. Манай найз ийм юм байна. Энэ хугацаагаар би аль цагаан ч гэсэн аз жаргалтай. За би найзтайгаа холбогдоод тоглосох уу, ганцаараа тоглосох уу? Коммент хэсэг дээр бичээд өгөөрэй. Өсгөө бол миний чатан дээр язгуун даваа хүү гэж байгаа найзаа бичээд өгөөрэй. Коммент хэсэг гараагүй байж магадгүй шүү. Эхнэр маань үзэл бодол чөлөөтэй хийсэн гэдэг гарan гарсан. Аа тэгээд ингээд жижигхэн гараад юм бол надад хэлээрэй. Би ингээд энэ янзаа том гаргадаг болгоод өгнө. За манай өөрөө ийм цойцтой стүү сая юу? Тийм бэ. За хай. Яагаад гэвэл бид хүн шиг амьдрах эрхгүй. Хүн шиг амьдрах гэдэг нь дарга нар шиг амьдрах юм. Харин дарга нар шиг амьдрахын тулд бид нар сонголтоо өөрчлөх. Гэхдээ эзэж тийм болохгүй. Манай иргэдэд одоо байгаа удаан цэнхэр Тийм ээ. өөр сонголт хийх ухамсар байхгүй. Тийм болохоор бид ингэж ярьдаг. Яг л хогийн саванд байгаа юм шиг. Цаана нархичин хүн байгаа. Ингэж яваад манай гар тогоо ийм гоё юм байна. Тэднийг Улаанбаатар хотын олон иргэд гэж хэлэхийг одоо л байлаа. За ингээд найз өөрөө юм байна. 2008. Газ залхуу. Ийм гоё юм байна. За тэгээд хэдүүлээ таксиндаа явцгаая. Өглөө. Таксийн компани ажилдаа явна шүү дээ, тийм ээ. Энэ бол миний өнөөдөр төрсөн өдрийн мэнд хүргэе. Яа, сайн зэвүүн биш бас амар хороолсон биш үү. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Манай намын том дарга зураг тавьж байгаа дайрц. Ээжээ битгий хүний замаар яваарай гэж хэлээ. Яа. Яа, бүр шиг болсон. Амар биш үү? Та танай хэлсэн сонин сайхан хүргэе. Манай дээр ирж байгаа юм шүү. Нэг Улаанбаатар. Хөө ямар вэ? Дэмжсэний дарга. Аа ээж зүгээр ээ. Санаа зовох. Харин таны хүүхд зүгээр үү? За ашгүй. Ээж маань уучлаарай. За баярлалаа дарга. Баярлалаа. За нэг үзэж чадахгүй мөн дууссан. За тэгээд хэдүүлээ явцгаая. Хайн шатаж хүн Ээж нь асуусан. Бас байсан чамаагүй манай дарга нар гарын машин, төрөгний машиныг зогсоож За хэдүүлээ юм ярихгүй яваад тах юм те. Ямар сонирхолтой бичлэг вэ? За доошоогоо явъя. Оо, ямар сонирхолтой бичлэг вэ? Аа, би чинь гарчиг нь одоо тавина да. Та чи нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн улсын сонгуул болох хүмүүсийн саналыг 100 мянгаар худалдаж авч байгаа юм. Таны гартаа 300 к. Цэцгийн гартаа авахад яах байх вэ? Уул нь Оо, би чи өнгөрөө бичсэн. Ямар эвгүй юм бэ те? Зам залж бордюр нэрийдлээр усан тусад гаргаад тэгээ дундаас нь хулгай хийж өөрсдийнхөө төсвийг болгодог байхгүй юу? Юунаас худлаа юм байхгүй шүү, guys. Ер нь бол үнэн шүү. Ер нь бол үнэн шүү. Ер нь бол энэ төрлийн нэг ийм муухай одоо хулгайн аргаар одоо ингэж мөнгө олоод тэр мөнгөөрөө та нарын саналыг худалдаж одоо яг сонгуул өнгөрсөн энэ талаар ярих. Бас жоохон ойролцоо нь боллоо л доо. Бэртхэн үг мэдвэл яаж гэсэн бол те. Тэгээ ер нь л одоо ингээд нэг лиценз тендер юу гэдэг те аваад нэг ажил одоо улсын ажил дагуулж аваад хууль хийж аваад тэр ажлаа дутуу хийж тэр ажлаас одоо ашиг олоод тэгээ тэр ажлаараа л одоо хүмүүсийн саналыг худалдаж авах юм тохиолдол ирж байгаа. Хэрэг нь харалта. Сонгуул болоход бид нарт ойлгоно би гэж бодож байна. Үгүй шүү дээ. Өө, ямар сонирхолтой бичлэг өөрийн юм яриа гээд басгүй юм за. За, хэдүүлээ өөр тоглоом руу шийдэн явцгаая. За, өөр тоглоом руу шийдэн орох чинь. За, надаа юу? Аа. За. Гэхдээ хүмүүс шийд биш мөнгө өгдөг чи сонгоё гэж хандах байх даа. А мэдгүй олон газрын байгууллага За, энийг харуулж болохгүй. Энийг битгий хараарай та нар. Боломж байсан ч гэсэн хамгийн ил гаргаж хэлбэлцсэн бус руу ороод битгий ажиллаж байгаа биз. Уул нь тэр аюул сангийн хугацаанд би далд хийгээд үеийн бас барьсан бол өнөөдөр миний охин амьд байх байсан. Хүмүүс сонгуульд яасан ямар сэтгэл хөдлөл замаас олж авах. Ямар ч стандартгүй лаврын байгууллагыг яаж дахиад сонгуульд өрсөлдөж байж чаддаг вэ? Тэд нар За, ингээд өнөөдрийн бичлэг дууслаа. Би 12 минутын 8 секундын бичлэг хийсэн. За, subscribe, share, хонхоо дараарай. Бас та нар subscribe, share намайг үзэхгүй, like дарахгүй, хонхоо дарахгүй бас би танай гэрт очино шүү. Та нар like, subscribe дараа шүү..